48 цага бэсрэг киноны наадам 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Авхайлт самба мэдлэг хүчээр дайчлан 48 цагийн дотор кино бүтээцгээе. Бид танд өөрийн хүсэл тэмүүлэрээ нэгдэж авьяас билгээ сорин чөлөөт сэтгүүгээ ашиглан кино бүтээн Америк нэгдсэн улсад бүтээлээ гарах боломжийг олгож байна. Манай бүртгэл 9-р сарын 29-ний хүртэл үргэлжилнэ. Та 48 цаг Монгол 2016 бэсрэг киноны наадамдаа бүртгүүлээрэй.